За минь өнөөний хонгоно 31 дэх хичээл хэлж байна. За энэ хичээлээр бид нар юу үзэх вэ гэхээр мөн үзчихсэн Машио хэлбэр хагаад урайлан дууц хэлбэр Ике Машио, Ясуми Машио гэдэг тийм. За тэрийг Машио гэж Машиог нь хэрэглэхгүйгээр яаж хэрэглэ яаж хэлдэг вэ гэдэг урайлан дуудах хэлбэр гэсэн хичээл үзнэ. Тэгээд ирэх сар Японд Япон руу явах бодолтой байгаа, Япоо явах санаатай байгаа, эсвэл Япоо явах төлөвлөгөөтэй байгаа гэдгийг яаж хэлэх вэ гэдгийг сурцгаа. Тэгээд бас өмнө хичээлдэр үзчихсэн хараахан дуусаагүй байна, арай үзэж амжаагүй байна гэх мэтлэн хэлдэг нэг хэллэгсэн шүү дээ. Тэрийг энэ дээр бас дахиж үзэх байгаа. За, Ике Машио, Кике Машио, Тебе Машио, тэ Ике Машио явцгаая, Кике Машио сонсоцгоё, Тебе Машио идэцгээе. За, өмнө хичээлдэр бид нар энэ мас хэлбэрлөө шилжүүлээд Ику гэхээр икиг мас хэлбэрлөө шилжүүлээд машо залгацгаа энэ мань урайлан дуудах хэлбэр болчихсон тий. За тэгвэл энэ хичээл дээр яг урайлан дуудах хэлбэр нь яг яаж хувирдэг вэ гэдгийг одоо харцгаая. Урайлан дуудах хэлбэрийг ико ке гэж нэрлэлт юм байна. За чадан хэлбэргээд үүссэн, тэ хэлбэр үүссэн, та хэлбэр үүссэн тий. Яг тэрнтэй адилхан урайлан дуудах хэлбэр гэдгийг үүсэж байна. За хувирал нь маш амархан. Яа гэвэл за үйлөөгээ төсөлөөс нь хамааралад 3 хуваачаа тий. За 1 2 3 гэдэг. Нэгдүгээр бүлгийн үгс нь үүн ор хувраад төгсөлийн одоо энэ жишээлбэл кау шүү дээ. Кау үүн ор хувраад кау тэнгүүтэй үү хэсгийн нэмэнд авчдаг. Тэгэхээр кау кау уртаар дуудана. Кау кау исого хурдлах тийм. Исого хурдлцгаа. Норо. За энэ унаан цавхын тийм. Норо суух. Норо суцгаа. Такшины норо Теншаны нороо, за галтэрэгэн цуцгаа, таксин цуцгаа гэх мэт л. Хоёр дахь бүлгийн үгс нь яг үхээр бүр амархан. Рүүгээ хасаад ёога залгач. Табайру, табайо, идэх, идцгээе. Обайру, цэжлэхтэй. Обойо, цэжлэхтэй. Энэ рүүг нь хасаад ёога залгах мод амархан. За гурав дахь нь хоёр хоо уугаа те сүрүү болно күрү. Сүрүү нь шиё, күрү нь коё болчих жоом бай. За жишээ нь харъя л да. Мина китакара хажимео. За бүгдээр ирсэн хойно эхлэлцгээе. Цукурата кара чото кику шио. За ядарсан болохоор жоохон амарцгаая. Мо осайкара ниро. Аль хэзээ нэг ингэ орой болсон учраас амарцгаая, унтцгаая. Каймоно нико. За юм хөдлөж явхаар явцгаая. За, ирэх сар Японд явах бодолтойгоо санаатаа төлөвлөх та. За, энийг яаж хэлэх вэ гэхээр энэ гурван анзаар гаргах юм байна. За, ирэх сар Японд явах бодолтой байгаа гэдэг яаж хэлэх вэ гэхээр өнөөдөр үзсэн хичээл нэг урайлан дуудах хэлбэр агаас ико те икото омото юмс гэхээр явах бодолтой байгаа. За, Японд хэлний хичээл одоо хичээл хийх бодолтой гэхээр нихонго но винкё шиёто омото юмс. За, кек гэж мэрэ идэх бодолтой гэх юм уу те кекё тавиото омотой мас гэх мэт хэлнэ. За тэгвэл явах санаатай байгаа гэж хэлээл ику цуморидис ику буюу үйл үгийн жишээ хэлбэр буюу үйл үгийн тахны хэлбэр дээр нь цуморидис гэж залгах юм. Дараа нь төлхөөтэй байгаа юм бол ику ётэйдис ё тэйдис гэж хэлчих юм байна. Амархан маа. За гэхдээ за энэ маш амархан байлаа. Гэхдээ нэг анхаарах нэг хоёр хон зүйл байгаа. Тэрний үг гэхээр ёстэй гэдэг үг мэн одоо төлөвлөгөөт гэсэн үг мэн нэр үгийн ард орохдоо ногоон нөхцөл авдаг. Жишээ нь за райшу но. За жишээ нь райшу шүчё шүчёно ёстэй дис. За эхлээд нэг томилолтоор явах төлөвлөгөө байгаа. Дараа нь ашта кайно ёстэй дис. Маргааш хурлтай. Өөрөөрөвл маргааш хурлыг төлөвлөгөө байгаа тийм. Киньёби шикэно ёстэй дис. За тав өдөр шалгалттай. Тав өдөр шалгалт авах гэсэн төлөвлөгөөтэй юм байна. За тийх санаа байхгүй гэж болно. Одоо нэг би тийх санаа бодоогүй гэж хэллэг байхгүй. Одоо жишээлбэл түрүүн үзсэн шүү дээ энэ дээр ирэх сар Япоо явах бодолтой байгаа. Ирэх сар Япоо явах бодолгүй байгаа гэсэн хэллэг байхгүй шүү. А энэний хооронд би Япоо явах санаагүй байгаа гэж хэлж болно. За одоо өөр үгэн дээр жишээ харъя л та. А шогацува куние кайранай цуморидис. За цагаан сараар нутгууга уцах санаагүй. Икокино чикотого такаиндис. Онгоцны чикет үнтэй болохоор тэ такаиндис энэ дис гэж алгацсан байна. Уучирчлаа мэлцэн тэ.
Эсвэл шиг кара, котошино шиг зува, GLPTO окенай цумаар эдэс. За завгүй болохоор энэ жилийн 7 сарын GLPT шалгалтыг өгөхгүй. Өгөхгүй санаатай байгаа. Өгөхгүй, өг санаа байхгүй гэж хэлж дээ. За дараагийнх нь болохоор мада те масэн. Нөгөө хараахан тгийггүй байна гэдэг чинь тэгвэл маш амархан байна те. Мада гэдэг үйл үгийн те хэлбэрийг аваад юм масэн авчна. За жишээг уншъя. Мошкуда ая уваримаштака. За аль хэзээний гэрэн даалгавар дуусчихсан уу? Ие мада уватай най. Корекоро чиото матай мас. Үгүй арай дуусахгүй хаага. Одоо ингэж хийнэ гэж те. Атэний хийн гэж хийе гэж бодож байна. За энэ дээр алтсан байна. Энэ дээр корево омшрикатта ка гэсэн юм тийм. Конохон во омшрикатта ка гэж бичижсэн багтаа. Энэ ном сонирхолтой юу? Сонирхолтой байсан уу гэж асуусан чинь аа, мада ёнда юмсан корево карамайне. Арай л уушиж амжаагүй болохоор мэдэхгүй байна гэж хэлчихэв. Тэгэхээр ямар нэгэн зүйлийг хийж амжаагүй хэлэхдээ мада гэдэг үйл үгийн тэлбэр эмасэн. Хараахан тгээгүй байна, ингээгүй байна яг марцлаа орчуулахар тийм. За тэгвэл өнөөдрийн сурсан. За энэ хичээл дээр сурсан дүрмээрээ хэлүүлээ. Энэ өгүүлбэрүүдийг орчуулад үзээрэй. Маргааш бүгдээрээ уулзна гарцгаая. За юу гэж хэлэх вэ бодорой? Дараа нь эргэжэл франц хэл сурах бодолтой байгаа. Зуны амралтаараа хөдөө явах санаатай байна. Энэ жил 12 сард энэ жил GLPT 12 сард болох төлөвлөгөөтэй. Хоолны бэлтгэлээ хийж дуусаагүй болохоор жоохон хүлээгээрэй гэх. За эдгээр үгсийг коммент хэлбэр хичээлийн доор бичээрэй. Тэгээ бүгд тэрийг нэ шалгацгаая тийм үү? За баярлалаа.